Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаа тайлбарлан хүргэх гэж байна. За, хамгийн эхэнд танилцуулга сургалтын төв маань залуу хатагтай ноёдын сургууль. Залуу хатагтай ноёдын сургуулийн эрхэм зорилго нь залуу хүний дотоод чадал боломжийг өөрийнх нь тусламжтайгаар нээн илрүүлж, харилцаа хандлагыг нь өөрчилж, бодол санаагаа цэгцтэй илэрхийлэх ур чадварт сурган, эрч хүчтэй хөрвөх чадвартай оюунлаг залуусыг бэлтгэх замаар эх орны хөгжилд хувь нэмрээ оруулж байна. Залуу хатагтай ноёдын сургуулийн давуу тал нь өдөр бүр шинэлэг хөгжилтэй дуу шуугиантай хичээлүүд орно, уйдаж залхмааргүй нээлттэй илэн далангүй ярилцлага, дадлага дасгал тоглоом бол залуу хатагтай ноёдын сургуулийн онцлог юм. Хичээл бүрийг мэргэсэн туршлагатай хүүхдэд хайртай тэдний хэлийг ойлгож, найз нь юм шиг харилцаж чаддаг багш сурагч нар заана. Өсвөр насны сэтгэл зүйг сайн мэддэг зөвлөхүүд, стилистүүд охид залууст имиж бүрдэлтийн болон сэтгэл зүйн зөвлөгөө өгнө. За, цагийн хувиар өглөө ээлж 9-өөс 13 цаг, өдрийн ээлж 14-өөс 18 цаг. Хаяг Чингэлтэй дүүрэг нарны тэтмийн 2 давхарт Леди төв, холбоо барих утас 11 31 79 89 99 11 08 24 99 4 76 31. За, дараагийн танилцуулах реклам маань Шижир алт металл илрүүлэгчийн төвлөрсөн дэлгүүр байна. Шижир алт металл илрүүлэгчийн төвлөрсөн дэлгүүр нь нээлтэн урамшуулалт худалдаагаа эхэлсэн байна. 20 см-аас 1.5 м-ийн гүнд нэвтрэх Америк, Герман, Австрали багажуудыг оруулж ирсэн байна. 1-ээс 3 жилийн баталгаат хугацаа өгнө. Хаяг Баянзүрх дүүрэг Нарантуул олон улсын худалдааны төвийн замын эсрэг талд Шинзүүн мачдын дэлгүүрийн 2 давхарт Шижир алт металл илрүүлэгчийн дэлгүүр. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 95 99 80 40 96 90 99 10. Дараагийн танилцуулах реклам маань зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх рекламуудыг хүргэх гэж байна. Одоо та бүхэнд амны орон сууцыг танилцуулъя. 10 дугаар хороолол доороо дөрвөн машины дулаан зогсоолтой зойрын давхар буюу гаражтайгаа нийт 216 м квадрат 3 давхар амны орон сууцыг яралтай хямд зарна. Бүх төрлөөр ашиглаж ашиг орлогоо олох боломжтой. Харилцах утас 88 01 66 48 88 11 66 48. За, дараагийн танилцуулах реклам маань Канад Хаус байна. Канад Хаус байгууллага нь танд дулаан алдагдал багатай Канад технологийн амны орон сууц, блок хаус, зуслангийн байшинг санал болгож байна. Бид захиалагчийн хүсэл сонирхол загвар дизайныг үндэслэн барилгын зургийг хийж гүйцэтгэнэ. Түлхүүр гардуулах нөхцлөөр богино хугацаанд хийж гүйцэтгэж баталгаа өгнө. Канад Хаус компани давуу талууд нь интерьер экстерьерийн зураг төсөөлөл, сантехникийн холболт, халуун хүйтэн ус, халаалт, бохирын кольц, цэвэршүүлэх байгууламж дотор цахилгаан зэргийг шийдэж өгнө. Холбоо барих утас 91 91 62 40, 99 99 44 40, 91 01 62 40, 99 11 57 61. За, дараагийн танилцуулах орон сууц маань дулаахан байр хотхон байна. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцанд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Сотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй цутгамал төмөр бетонон каркасын хийцтэй. Барилга угсралтын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын тохиолдол болон домофон системтэй. Айл бүрт хүрэлцгүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай ногоон байгууламжтай. Дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хана бүхий маш чанартай 41.7 м квадратаас 49 38 м квадрат хүртэлх 1-ээс 2 өрөө дулаахан саруулхан орон сууц ашиглалтанд орсон тул та бүхэн 89 01 28 56 96 60 90 94 89 07 28 56 дугаарын утсанд захиалгаа өгөөрэй. За, дараагийн танилцуулах орон сууц маань офицер 5 орон сууц. Офицеруудын ордны зүүн талд байрлах офицер 5 нь үйлчилгээтэй орон сууцны барилга нь 2017 оны 3 дугаар сард ашиглалтанд орох бөгөөд компани хүүгүй зээлээр урьдчилгаа 20-30 хувийг төлөөд манай компанитай 2-3 жилийн гэрээ байгуулан 2-3 жилийн хугацаанд үлдэгдэл төлбөрийг улирлаар нь төлбөрөө хүүгүй төлөөд байртай болох боломжтой болсон байна. Каласа Construction компани 66 айлын үйлчилгээтэй орон сууцны давуу талууд нь хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, бүрэн цутгамал төмөр бетонон каркасын хийцтэй, автомашин дулаан гараж, ил зогсоол сайтай. Барилгын нэг давхарт хотхоны оршин суугчдын өдөр тутмын хэрэгцээг хангах худалдаа үйлчилгээний салбаруудтай, хотхон дотроо хүүхдийн тоглоомын талбайтай автобусны буудалтайгаа маш ойрхон байрласан байна. За, үзэгч та бүхэн маань нэг өрөө 36.7 м квадрат, нэг өрөө 39.6 м квадрат, хоёр өрөө 44.5, хоёр өрөө 44.8 м квадратуудаа сонгон. Сонголтоо хийх боломжтой байгаа. Мөн 3 өрөө 54.8 м квадрат байрнаас та бүхэн маань сонголтоо хийгээд компани хүүгүй зээлээр орон сууцтай болох бүрэн боломжтой болсон байгаа. 1 м квадратын үнэ 1 сая 500 мянгаас 1 сая 600 мянган төгрөгийн хооронд байна. За, офицер 5-ны хамгийн том давуу тал нь та бүхэн маань компани хүүгүй зээлээр орон сууцтай болох бүрэн боломжтой болсон байгаа. За, одоо та бүхэнд хаяг байршлыг танилцуулъя. Баянзүрх дүүрэг 16 дугаар хороо офицеруудын ордны зүүн талд байрлаж байна. За, илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 46 29 90 99 2 84 11 99 14 84 83 91 11 55 63. За, дараагийн танилцуулах орон сууц маань Hillside хотхон байна. Hillside орон сууц нь улсын комисс хүлээж авсан ашиглалтанд орсон 30 байрандаа онцгой хямдрал зарлалаа. 16 давхар 33-аас 90 м квадрат талбайтай орон сууц юм. Газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, дутгамал төмөр бетонон каркасын хийцтэй, 24 цагийн нэгдсэн харуул хамгаалалттай 5 тухтай орчин бүрдүүлж өгсөн. Хаяг Баянгол дүүрэг 2 дугаар хороолол Энхтайваны өргөн чөлөө. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 91 77 77 76 91 78 77 76. За, дараагийн танилцуулах орон сууц маань улсын комисс хүлээж авсан 100% ашиглалтанд орсон Парк Сайд хотхон байна. Парк Сайд хотхон нь орчин үеийн орон сууцны тохилог бизнес ангиллын хотхон Парк Сайд Центр дөрвөн давхар үйлчилгээний төвтэй. Хотын төв түгжрэл багатай, цэнгэг агаартай эрүүл орчин бүхий 1280 га бүхий үндэсний цэцэрлэгт хүрээлэнд амарч аялах алжаалаа тайлах нөхцөл бүрдсэн. Өмнө талдаа дахин барилга баригдахгүй, давтагдашгүй байршилтай. Бүрэн дутгамал хийцтэй төмөр бетонон каркаасан хосолмол 24 цагийн гадна дотор хяналтын камерын систем бүхий оршин суугчдын аюулгүй байдлыг дээд зэрэгээр хангасан айл бүрт нууцлалтай цоож бүхий люкс хаалга 1-ээс 16 давхар хүртэл битүү шилсэн гоёмсог шилэн тагттай. За, супермаркет, фитнес цэцэрлэг, офис бүхий иж бүрэн үйлчилгээтэй давхартаа 2-оос 4 айлтай байхаар төлөвлөн баригдсан барилга байна. Засгийн газрын хэрэгжүүлж буй 5-8% зээлээ авах боломжтой. Холбоо барих утас 70 тэг 99 88, 97 тэг 99 88, 86 тэг 99 88. За, одоо та бүхэнд Эмон Трейд худалдаа үйлчилгээний төвийг танилцуулах гэж байна. Долоон буудлын эцсийн буудалд байрлалтай 6 давхар Эмон Трейд худалдааны төвд 1-р давхартаа Хаан банктай, 2-дугаар давхартаа G-Mobile, MNBC кабелийн телевиз орсон. Мөн 2 давхарт үйлчилгээний байгууллагуудыг хамтран ажиллахыг урьж байна. Мөн манай объектэд эмийн сан, натрот, цахилгаан бараа, хоолны газар, эмнэлгийн зориултаар ашиглах боломжтой бүх төрлийн талбайг танд санал болгож байна. Хаяг Чингэлтэй дүүргийн 18 дугаар хороо Долоон буудлын эцэст. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 19 тэг 2 42 99 17 48 88. За, дараагийн танилцуулах орон сууц маань Delta Construction компани Кориа 5 2 хотхон маань 100% ашиглалтанд орсон байна. За, Кориа 5 2 хотхон сургууль цэцэрлэг автобусны буудал худалдаа үйлчилгээний төвтэй маш ойрхон байрласан. Өрөөний зохион байгуулалтын хувьд маш оновчтой төлөвлөсөн 23.6-аас 31 м квадратын нэг өрөө байр дөрвөн төрлийн сонголттой. За, мөн 34.1 м квадратаас 56 м квадратын хоёр өрөө байр гурван төрлийн сонголттой. 69 м квадрат гурван өрөөний байруудын тус тус сонголтууд байна. За, бүх банкны 8% зээлд хамрагдах боломжтой байгаа. Хаяг Баянгол дүүрэг 6 дугаар хороо 93 дугаар сургуулийн дэргэд захиалга авах утас 99 60 99 73 96 71 33 53 99 тэг 1 37 9. За, та бүхэндээ Дакон центрийг танилцуулъя. Дакон центр нь цахилгаан тогоо, нүүрсний зуух, ширмэн зуух, бойлер ус халаагч насосуудыг маш олон төрлийн сонголттойгоор таны хэрэгцээнд тохируулан оруулж ирсэн байна. Вилла насосууд онцгой хямдралтайгаар худалдаалагдаж байна. Мөн Дакон төвд халаалтын зуухны үзэсгэлэн худалдаа явагдаж байна. Супер хямдралаа 10-аас 50% хүртэл зарласан. Дакон төвийн хаяг Баянгол дүүргийн 8 дугаар хороо Нарлаг 5 Дакон центр. Холбоо барих утас 94 11 38 38. За, дараагийн танилцуулах реклам маань Сайн чулуу тулаг компани байна. Сайн чулуу тулаг компани нь автомашин барьцаалж 3-аас 5% хүүтэй хурдан шуурхай найдвартай зээлийг олгож байна. Холбоо барих утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг 32 43. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай өөрт хамгийн ойр байрлах сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар өөрийн цаг заваа хэмнэн онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас та бүхэндээ тайлбарлан хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзатлаа. Түр баяртай.